За төрийн аудитын байгууллагын 21 оны ажлын үйл ажиллагааны тайлан гарч байна. Тэгэд нэг танаа байгууллага нэг аудитын байгууллага төрийн аудитын байгууллага өөр нэг бүтцүрлтгүүнээ нэг товчхон танилцуулж өгөөч. Ер нь одоо яг ямар хүн хүчний нөөцтэйгээр улсын хэмжээнд одоо байгаа бүтцүрлтгүүнд хүн бүрд одоо хүн чинь хүрч ийн үү хүрэхгүй байна уу? Аудиторуудын бас одоо хөрөлцөө хангамж гэдэг нь мэрэгсэн боловсон хүчнүүдийн хөрөлцөө хангамж улсын хэмжээнд төдөө орнох төр дундаа ямар байдгийг энийг нэг тодруулж өгөөч. Аудиторуудын авж байгаа цалин хөлс нийгмийн хангамж асуудал ямар байгаа дунджаар ер нь хэдэн төрний цалин авч байгаа. Төрийн захиргааны албан тушаалын ангилалд хамрагдж байгаа бах. Боловсон хүчнүүдээ сургах, дадлагжуулах тал дээр юун тал дээр яаж анхаарах вэ 21 онд? За нэг энэ дээр нэг одоо нэгт хариулт өгөөч. Хоёрт энэ танай төрийн аудитын байгууллагын ажлын бүтэмжийг үр дүнг одоо яг хэмжих шалгуур нэг чинь юу юм? Үр дүнтай харьцуулахад гээл ингээл жил болгон л аудит хийгддэг, жил болгон л нөгөө одоо санхүүгийн зөрчил дутагдлууд гардаг, нөгөө л акт тавигддаг. Ингээд зөрчил дутагдлууд гарах ёстой юу? Байх ёстой гэж үздэг юм уу? Одоо гараад байвал одоо ажлын үр дүн өмнөх жил хийгдсэн нөгөө зөвлөмжөөр өгсөн гэдэг юм уу, шаардлагын дагуу өгсөн энэ үүрэг чиглэл хэр биелсэн? Энийг яаж дүгндгий? Жил болгон зөрчлөд гараад байгаа. Өнгөрсөн 21 онд та бүхэн одоо 5 гаруй одоо их найт төргний санхүүгийн зөрчил илрүүлсэн гэж байна. Үндсэндээ баг одоо санхүүгийн зөрчлийн чинь 80-90% нь анхан шатны баримтын бүртгэл хөтөлтөд бүрдэл дутуу голцсон юм байдаг шүү дээ. Энэ тал дээр та бүхэн ажлынхаа бүтэмжийг юу гэж үздэг юм бэ гэж. Дараагийн нэг асуудал нөгөө чон өрөндөө өлзөөтэй гэдэг шиг та бүхэн энэ төрийн байгууллагуудад санхүүгийн сахлах батыг сахиулах тал дээр ажиллаж байна. Танай байгууллага өөрөө ер нь яг өнгөрсөн 21 оны хугацаанд хэрхэн яаж ажиллав? Танай байгууллагын санхүүгийн үйл ажиллагааг хэн хянадаг? Яг төрийн аудитын байгууллагын үйл дотоод санхүүгийн үйл ажиллагааг ямар санхүүгийн зөрчил дутагдал гарав? Өнгөрсөн 21 онд аудиторуудтай холбоотой албан тушаалаа урвулан ашигласан гэдэг юм уу, ийм асуудал гарсан уугүй юу? Ёс зүй сахилгах хариуцлага дээр хэрхэн яаж ханддаг? Зарим нэг байдлаас харахад бас орон нутагт ажиллаж байгаа дээр зарим төрийн одоо аудиторууд бас л бий гэсэн шинжтэй. Үнэхээр одоо зарим байгууллагууд дээр бол зан харьцааны хувьд учир дутагдaltaй аа шаврын дийлтгэ байцсан олон жил ажилласан юг зэр ийм аудиторууд бас харагдах юм бий л. Тэр нэг орон нутгийн гэдэг юм уу төсвийн байгууллагын хэдэн нэгтлэнгууд нэг гим хийцэн шинжтэй тэгэл нэг мөрдөн байцагдж байгаа шинжтэй л ингээл яг байдны бодит байдал дээр бол ийм л байдаг. Энэ тал дээр бас одоо аудиторуудынхаан одоо энэ ёс зүйн тал дээр гэдэг юм уу зан харьцааны тал дээр яаж ажилтгий яаж одоо ажил төрлийн дүгнэдгий гэс нэг юм тань мэдвүү гэх юм уу та шинж нартай асуултууд асууя да тэгээд таа бүхэн хариултаас сонсъё. За ажлын хэсгийн 3 дугаар өмчрхэн Цандан Баттар. За сандаг өчр гүшүүний асуултанд хариулъя. За үндэсний аудитын газар 21 онд нийт бий бүрэлдэхүүн орон тооны 470 хүнтэй ажилласан байна. За аймаг нийслэл буюу орон нутгийн аудитын байгууллагад өмнөөс 302 нь ажилласан байна. Үндэсний аудитын газарт 168 ажилласан байна. За ерөнхийдөө жилээс жилд аудитын одоо ачаалал хийх аудитын тоо хэмжээ нэмэгддэг. Бидний одоо ажлын ачаалал бол одоо харьцангуй их байдаг. Манайх төрийн захиргааны үүс төрийн тусгай статусын албатай ийм аягаар явдаг. За бүтэц зохион байгуулалтын хувьд бол ерөнхий аудитор ийм тогтолцоотой ерөнхий аудиторын орлогч 2 хүн байдаг. За хөгжлийн бодлого төлөлтийн газартай, аудитын 4 газартай. За захиргаа удирдлагын газар байна. За мэдээлэл технологийн төв гэж бас байна. Хяналтын үнэлгээ дотоод аудитын газар гэдээ байна. За мөн аудитын нөгөө үе шатны хяналтын ийг хийж өгдөг чанарын баталгаажуулалтын алба гэсэн ийм нэг зүйтэй ажиллаж байгаамаа. За санхүү өрөнгө оруулалтын хэлтэс
дотоод аудит эрслийн хилтэс, сургалт судалгаа хөгжлийн хилтэс гээд шилэн дансан хилтэс гээд дөрвөн ийм доошогоон салбарсан хилтэстэй ийм бүтэц оронтойгоор ажиллаж байгаа. За дунд цалин бол 19 онд одоо улсын их хурлаар шийдвэрлэгдэж цалин бол нэмэгдсэн байдаг. За дундч цалин бол нэг сая 500-аас сая 430-аас одоо сая 670-ын хооронд бол үндсэн цалингаар одоо байдаг. Дээр нь бол төрийн тусгай, төрийн албан хаагчийн нэмэгдлүүдийг ингээд аваа явуудаг. Ийм нийгмийн хамгаалалттай байж байна. За ер нь аудит жилдээ нэг бид нар 6900 газарт аудит хийж байгаа. Тэгээ энэ аудитын 33-45% нь одоо дунджаар 3.1 гаруй хувийн нь бол яг үндсэн оронтооны аудитууд хийдэг. За бас нэг 3.1 гаруй хувийн нь болохоор Грэтер Харатус аудитын компани гэдэг хуулийн одоо санхүүгийн аудитыг хийж гүйцэтгэдэг. Тэр одоо 6900 газар дээр бол үнэхээр өөрийн оронд үндсэн оронтоогоор бол ажиллахад бол хэцүү. За таны тэр ярьж байгаа одоо харилцан хандлагын хувьд бол одоо бас асуудал байна гэдэг бол шүүмжил бол байнга байдгаа. Энэ нь бол бас нэг хэд хэдэн учир шалтгаантай бас байгаа. Өөрөөр хэлбэл бид нар Грэтус Харатус аудитын компанитай гэрэлж ажилладаг. Энэ нөхцөл байдал маань өөрөө эргээд хувийн секторууд одоо бас яг төрийн жинхэнэ албан хаагчийн төвшөнд ёс зүйн асуудлыг бас барьж ажиллахгүй юм дутагдал нэг талдаа байгаа. Нөгөө талдаа энэ шүмжил байдаг учраас бид нар 21 оноос эхлээд өөрийн төрийн аудитын байгууллагын хуулийн орчиндөө нийцсэн ёс зүйн шинэ дүрм журмыг бий болгоод ингээд ажиллаж байгаа. За энэ дээр бол нэмэлтээр манай тамгын газрын дарга хариулах байх. За аудитын ажлын бүтэмж юу вэ гэж. Тэгэхээр зэрэг аудитын үндсэн зорилго бол тухайн шалгагдаж байгаа байгууллага, тухайн сэдв шалгагдаж байгаа байгууллагынхаа үйл ажиллагааг сайжруулахад оршиж байгаа. Аудитын ерөнхий үндсэн зорилго энгийн утгаар хэлэхэд бол. Тэгэхээр зэрэг яаж сайжрах вэ гэхээр зэрэг аудитын өөрийнх нь тэр одоо стандарт дүрм журм баримтлах зарчим дээр ч байж байгаа. Ер нь бол алтаг хайх хэрэгтэй. Чандаматтаргийн ажлын хэсгийн 3 дугаар микрофоныг үгүй. Аудит бол алдааг олж илрүүлснээр тэргийг засах боломжийг олгож үйл ажиллагааг сайжруулах одоо тийм хүрээнд төр үйл ажиллагаа явуулдаг юм аа. За та түрүү ярьж байгаа нийт одоо алдааж өрчлөлийн чинь дийлэнхийн санхүү бүртгэлтэй холбоотой зүйлүүд байна гэсэн. Үнэхээр тийм. Бид нар одоо 10.1 сая тайлан дээр дурдахад бол 10.2 их найдын алдааж өрчлөлийг илрүүллээ гэж. Гэтэл энэний дийлэнх нь санхүү бүртгэлтэй холбоотой. Санхүү бүртгэл өөрөө бодтой зөв бүртгэгдэж ээжээж дараа дараагийн эрсдлийг бууруулдаг ийм зүй тогтолтой учраас бид нар бол одоо яах аргагүй тэр нэгтлэн бодох бүртгэлийнх нь хүрээнд стандартынх нь хүрээнд бас онцгой анхаарч үзэх асуудал бол зайлшгүй шаардлагатай. Аудитын санхүүгийн аудитын одоо гол зарчим бол тухайн тэр одоо мөнгө хөрөнгө нь бодтой орчин тогтож зөв одоо ангилалд бүртгэгдсэн байх асуудал болж хол байдаг. Жишээлбэл хөрөнгө оруулалтын явцад одоо оруулсан хөрөнгө оруулалт нь данс бүртгэлтэй бүртгэдэггүй асуудлууд бол нилээдгүй байдаг. Хэрвээ энэ хөрөнгийг одоо данс бүртгэлтэнд бүртгэж авахгүй юм бол эргээд энэ нь ашиглалт шамшигдалт үргүйдэх одоо төлөвлөлтийг хийхэд буруу зөрүү урсгал зардал гарах эднэр гэсэн иймэрхүү ирээдүйд үүсэх эрсдлүүд их байдаг учраас тэрийг бол бас бид нар яхарахгүй одоо бас зөрчил биш байна гэж үзэж болохгүй. Энэ өөрийнх нь стандартын дагуу явагдаж байгаа юм аа. За тэгээд хүний тамгын цахраатай холбоотой юм манай тамгын дараа хариулаад өгч. За 4-р микрофон. Бомтор. За би нэмэлт мэдээлэл өгье. Ёс зүй болон сургалттай холбоотой зүйл дээр нэмэлт мэдээлэл өгье. За төрийн аудитын байгууллагын албан хаагчдын ёс зүйн дүрмийг бол
2020 онд орсон хуулийн өөрчлөлттэй холбогдуулаад 21 онд одоо шинжлэн баталсан мөн энэ одоо ёс зүйн дүрмтэй холбоотой ёс зүйн зөвлөлийг байгуулсан. За ёс зүйн зөвлөлийн хувьд бол бүх албан хаагчдынхаа дундаас одоо нийтээрээ сонгуулийн зарчмаар сонгогддог бүх албан тушаалтнуудын төлөөллийг оролцуулдаг аудитор, ахлах аудитор, аудитын менежер мөн одоо тэргүүлэх аудиторуудаас бүрдсэн нийт 9 хүний бүрэлдэхүүнтэй. За өнгөрсөн хугацаанд энэ ёс зүйн зөрчилтэй холбоотой нийтлэг одоо зүйлүүд гардаг хэдий ч тухайлсан өргөдөлгөөндл ирж шийдвэрлүүлэх зүйл нь их бага байсан. Тийм учраас одоо нийгмийн дунд яваад байгаа энэ асуудлуудтай холбоотой бид нар энэ ёс зүйн зөвлөл дээр шалгалтын ажил хэрэгжүүлэх мөн нийт албан хаагчдын одоо энэ ёс зүйн асуудал дээр соён гэгэрүүлэх ажлаар нэлээд шинэ олон ажлуудыг зохион байгуулж хэрэгжүүлж байна. Үр дүнгээ одоо өгөх байхаа гэж найдаж байна. За сургалт хөгжлөлтэй холбоотой зүйлийн хувьд бол төрийн аудитын байгууллага нийгмийн бүхий л салбарыг хамарсан өргөн хүрээний асуудалд үнэлгээ дүгнэлт өгөх үүрэгтэй аудиторууд байдаг учраас аудиторуудын маань дийлэнх нь одоо санхүүгийн мэрэгчлэлтэй энэ чиглэлийн хүмүүс гэж үздэг. Гэхдээ өөр мэрэгчлийн хүмүүс цаашгүй энэ аудитын багт байх шаардлагатай. Аудит эхлэх болгонд одоо тухайн салбарын ойлголт мэдлэгийг өгөхийн тулд бид нэр сургалтын үйл ажиллагаан дээр онцгой анхаардаг. Тэгээ орон нутагт бол нийт аудиторуудын маань бараг 70% ажилладаг учраас цаг хугацаа, орон зай төсөв хөрөнгөө хэмнэхийн тулд одоо энэ цахим сургалтын системийг ажилуулж цахимаар одоо аудиторуудаа нэгдсэн нэг мэдээлэлтэй ойлголттой олгох талаар бол сүүлийн 2 жил дарифтаа арга хэмжээ авсан. За цахим сургалтын системээрээ дамжуулж болон одоо хичээлүүдийг явуулж байна. Мөн хувийн аудитын компани манайте гэрээгээр аудит гүйцэтгэдэг байгууллагуудынхаа аудиторуудыг бас сургаж байгаа. Нийтдээ цахим сургалтын систем дээр маань 900-аад хүн бол бүртгэлтэй байдаг. Аудитын байгууллагын 500-аад албан хаагч, мөн хувийн аудитын компани 300 гаруй албан хаагч бол одоо суралцдаг. Мөн бид нэр танхимаар одоо сүүлийн 2 жил бол танхимаар сургалт зохион байгуулахад төвөгтэй байсан учраас захимаараа бол одоо сүүлийн үеийн дүрм журам, хууль эрх зүйн өөрчлөлт, хөгжлийн бодлоготой холбоотой энэ асуудлууд дээр сургалтыг цаг алдахгүй зохион байгуулж байгаа. Тэгээд тайландаа мэдээлсэн байгаа. Санд очрох шүү ийм энэ аудитыг хин хяндаг юм бэ шалгадаг юм бэ. Тэгээ төрийн аудитын тухай хуулиар бол улсын хурлын дарга хараат улс аудитыг томилж өгдөг. Тэгээ хара дүнэлт нь гарангууд төсвийн банк оронд ирнэ. Тэгээ энэ тайлан дотроо энд байгаа те. Энийгөө оруулж ирээд тэгээ хэлцүүлнэ. Үүнээс хойш та нар тэр хараат улс аудитын компанитай хамт ирж байгаарай. Тэгээ аудит хийсэн компанитай хамт энэ жилийнхийг бол ямар компани бэ? Мишель Од гэсэн үү? Мишель Од. Мишель Од аудит гэдэг ийм компани аудит хийсэн байна. За. Тодруулъя, санд очрох шүү. А ойлголоо, тэр хараат усыг хараагүй учраас ойлголтгүй байна. Ер нь яг энэ шат чатны төсвийн хөрөний мэдээлэл төсвийн төсөл өргөн баригдсан төсөлд ингээд манай аудитын байгууллагад дүгнэлт зөвлөмж өгдөг л дөө. Тэгээд та түрүүнд ирдэжсэн 14 хоногийн хугацаанд ингээд жишээ нь улсын төсөв дээр ихэд тэгээд аймгийн төсөл сум дүргийн төсөв дээр ингээд тухайн орон нутгийн гэдэг юм уу шат чатны төсвийн ерөнхийлөн захирагч нарын аудитын талаарх ойлголт хандлагаасаа хамаарад өгч байгаа зөвлөмжөд түүнийг өгсөн зөвлөмжийг авах, ажил болгох, орлогоо ингэж нэмэгдүүлэх болцоо боломж байна гэдгийг, эсвэл одоо зардлаа ингэж одоо танах болцоо боломж байна гэдгийг ингээд мэрэгжлийн байгууллагын зүгээс хэлээд хахад нэг л ойшихгүй л ах шиг юм да. Аудитын байгууллагын өгсөн зөвлөмжийг. Аудитын байгууллагын зөвлөмж, одоо аудитын байгууллагын ажлыг хэзээ үнэлж ойлгож ийнэ гэхээр ер нь нэг акт тавьтахаар л нэг шээсэн За тодруулъя. Занда баттар 3. За. Юурээс аудитын хийсний үр дүнд бол тухайн байгууллага тухайн хийж байгаа объектоо ажлын сайжруулах хамгийн үндсэнтэй зүйл нь бол зөвлөмж байгаа. Тэгээ бид нар энэ зөвлөмжийн биелэлтийг одоо тооцож ажилладаг. Өөрөөр хэлбэл аудитын өгөөж юувэ гэдгийг тодорхойлж гаргаж ирж 2021 онд бол аудитын өгөөжийг гэдэг үзүүлэлтийг бол гаргаж ирж
бас ажилд ашиглаж байгаа. Та хэлж байгаа аудитын одоо зөвлөмжийг одоо аудитын дүгнэлт зөвлөмжийг одоо ойшааж үзэхгүй байна гэж. Яг аргагүй нийгэмд иймэрхүү нэг тийм соёлын хандлага бол байгаад байгаа. Тэгтээ олон улсын стандартаараа аудит өөрөө акт тавьдаг ерөөсөн тэм чиг үүргийн зүйл бас биш юм билээ. Аудитыг бол яг дан ганц хянашлалтын одоо ойлголт бас тэнд дан ганцаараа байдгүй. Зөвлөмж өгөх. За, бачаргалах шүү. Тэгэхээр аудитын байгууллага мэдээж